Орой мэдрэг ирэх юм үзэгчтэй. За тэгэхээр сэтгүүлч доктор миний бие хөтлийн олддог ээлж нэвтрүүлгийн хаан энэ удаагийн дугаард нэг юм сонирхолтой зочныг бас зочныхоо амьд дүрсэн байна. Ингээд эрдэнтээс эрдэнтчүүдийн ихтгэлийн хүлэн их хурал сонгогдсон. За эрдэнтийн гих тодтолтой одоо Дорж дамбын дам бочир буюу улсын хурлын гишүүнтэй ярилцахаар сууж байна. Ингээд танд бас энэ өдрийн мэндийг эрдэнтчүүдийнхээ өмнөөс хүргэе. Та бүхэнд бүхэн ч гэсэн энэ өдрийн мэндийг хүргэе. Би бас нэвтрүүлгийн эхлэхийн өмнө яагаад эрдэнтийн гэж тодтох уу гэхээр нөгөө манайхан чи их бибинийгаа бас нутаг усаар нөгөө өмчлөх их дуртай шүү дээ. Тэгээд эрдэнтэд сонгогдсон эрдэнтийн дам бочир гэдгээр нь бас манай үзэгчид илүү их сайн таних болов уу гэж бодож байна. За танаар одоо ажил хэргийн үед ямар сонио очинтай эрдэнтэд ирэв? Эрдэнтийнхээ сонгогчдод дуулгах хэд сайхан мэдээгээр яриагаа эхлэе. Эрдэнтэд 23 настайс эрдэнэс иржээснээс хойш одоо 31 жил болж байна. Яг харахгүй эрдэнтэй хүн юм. Эрдэнтэд сүүлийн надад 7-8 сарын хугацаанд боловсралтай холбоотой авсан арга хэмжээнүүд, онцгой байдал гэхэд бол галын аюулыг хамгаалах хуультай холбоотой ч гэдэг юм уу. Эрүүл мэндийн гадартай одоо эрүүл мэндтэй холбоотой хийсэн арга хэмжээнүүд дээр бол хэлж ярих үүднээс тэр ингээд хүмүүстэй уулзж байна. Эрүүл мэндийн газар хэл бол сайхан бид нар 2 машин, 4-ний машин гэсэн гээд яриад явал энэ жил бол бас хүүхдийн юм гэдэг тэр бүм 400 сая төгрөг баталгаж гэсэн тэргээл хэлж ярих юм зүйлүүдээ бас хүмүүстэй ойлгуулыг хэлийгээд хамгийн түрүүхэд бид нар цагаан одоо манай цагаан чулууд багийн тент бол сая хашаа бариад уралдалт нь одоо харагдчих цэцэрлэг бол барьж эхэлсэн. 150 хүүхдээ ортой цэцэрлэг барьж эхэлж байна. Яг үүдээсээ бас нэг 7-8 сарын хугацаанд бол биелдэх, төлөвлөх, зургийг нь гаргах, за дээрээс нь судалгаа хийх, хөрөнгөнгөө олох энэ төргээд их бас бэлтгэл ажлуудад орж байна. За яг нь тэгээ бас цаана бол бас бүхэл бүтэн 3 жил гарan байж байгаа юм. Энэ хугацаанд бол бас хэдэн зүйлүүдээ хийгээд авах гэсэн бодолтой байна. Хамгийн түрүүнд би зүгээр бодож байгаа 2020 он гэхэд бол бид нар миний ганц бодож байгаа 3 том зүйлээр хийж авч хаарна. Нэгдүгээр төвөөсөө хөвлөн дээршлт оруулах асуудал. Хоёрдугаар нь сайлуулах үйл төр асуудал байгаа. Олон жил ярьж байгаа даа гэсэн. Тийм, олон жил ярьж байгаа. Гуравдугаар нь бол Эрдэнэ өдрөнд 99% одоо Эрдэнэд төрд нь өгч энийг бол шийдэж байгаа л энэ 3 том асуудлыг бол шийдэх хэрэгтэй гэж бодож байгаа. Үндсэн хөвлөн дээр бол одоо сая бол сая эхэлцүүлээд эхэлсэн. Сая засгийн газар дээр одоо ордонд бол бас нэг 800 гаруй хүн оролцоод ийм асуултууд дээр бол одоо асуулт тавьж иргэдэд асуулт тавьж болох юм байна. Яг ийм сэдвүүдээр бол үндсэн хуулийн дээршд оруулж болох юм байна гэдэг юм. Зарчмын хувьд бол иргэдээс санал авч байгаа тул сая зөвшөөрчөд одоо шийд дуусгасан. За энэ дараа одоо хэлцүүлүүд нь явна. Баг дээр нь тэр, суман дээр нь тэр, аймаг дээр нь тэр, одоо хорон дээр нь дүүрэг дээр нь тэргээд бүх хилцүүлгүүд яваад одоо иргэд маань яг бидний шиг хэмжээний мэдээлэлтэй болж аваад тэрнийхээ дараа бол одоо тэр саналд нь оролцож, санал асуулт нь саналудаа өгнө. Тэгэхээр 8 сарын 5 хүртэл бол үндсэндээ үндсэн хуулийг хилцэх хилцүүлгүүд болно. За 10 сарын сүүлээр хойд гаргаад 27-8 хавцаа юм уу? Ус орнд яар бол санал асуулгууд явагдана. Яг энэ одоо сонгуул болж байгаа юм шиг бас л бүгд төр орж одоо алийн за энийг гэдэг одоо өөрчлөлийг энийг өөрчлөхгүй гэдэг хэдхэн зүйлүүдээ бол ингээд бол саналудаа өгөх хэрэгтэй. Тэгэхээр энэ дотор үндсэн хуулийн дотор бол манай хотын асуудал яригдж байгаа. Хамгийн чухал асуудал яригдж байгаа. За дотор бол 4 бүлэгтэй. Дээр нь бол дүндээ жанцан гэдэг том одоо ажил хэсэг ажиллаж байгаа. Одоо дотор нь ууж байгаа 4 бүлгийн нэг хэсгийг нь дээд хэсгийн нэг хэсэг нь засаграны нэгжүүлж байгаа. Энэ нь бол миний хувьд бол ахлаад явж байна. Дархан Эрдэнэтэй бол улсын чанартай хот болох бусад газруудыг бол аймгийн чанартай хотод байхаар яг одоо 92 оноос өмнөх 25 жилийн өмнө социализм үед гэдэг нь бидний үед эрдэнтийн ямар шихан хууль тогтоомжийн дагуу ажиллаж амьдарч байсан яг тэрийг л буцаад бий болгочих. Хотын статустай байсан тэр. Аа тийм яг л тэрийг буцаад тавьчих байгаа. Тэгэхээр бол Эрдэнэт хот гэж хот гарч ирнэ. Эрдэнэт хот нь бол хэд хэдэн хорооноос бүрдэнэ. Одоо бол тэгэхээр бол бүх багууд маань хороо болж хөвөрнө. Сум гэж байхгүй болно. За ингээд л явна. Хот гэдэг утгаараа.
Эрдэнэтчүүдэд дуулах одоо хамгийн том таатай мэдээ бол мэдээж энэ үнцгийн үйл өөрчлөлт албатай Эрдэнэт хотын хотын статусын асуудал юм л да. Тэг хүмүүс одоо бүр нөгөө дөжирцэн гэдэг шиг тэг бүр ихтгэл нь алдраад. За ямар ч байсан их л олон удаа хөдөлгөөн хийсэн, их л олон удаа их хурлд нэр дэвсэн хүмүүс маань Эрдэнэтийг хот олгоно гэж ярьсан. Тэгээд одоо бажит байдал дээр энэ маань шийдэгч чатаагүй. Тэгээд 20 он гэхэд Эрдэнэт маань хот олцсон байвал тэгээд одоо үнэхээр ста том ажил хийлээ л гэж хүнлэх баг. А дараагийн нэг чухал асуудал бол 40% гээ тасаа хэллээ штэ тий. Одоо бол нэг хэсэг хугацаанд 40% асуудлаар нэг хэсэг ингээл ерөөсөө бүхэл хэвлэл мэдээллийн байгууллагууд 40% эсвэл 40% талбаатай хүн болгоно л одоо тий. Мэдээлэл хийгээл мэддэг юм шиг яриа л ин гисэн. Одоо бол түр намжаад байна мэдээж нөгөө Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуулийн үйл явцтай холбоотой баг. Тэгээд ямар шатанда яваан бод. Тийм тэгэхээр улсын хурлаар бол улсын хурлын тогтоол нь гарсан. Улсын хурлын тогтоол гэдэг бол ерөөсөө Монгол Улс төлөх хууль гэсэн үг. За улсын хурлын тогтоолыг хэрэгжүүлэх үүднээс одоо засгийн газрын болоо тогтоолууд гарсан байна. Төрөмж орны шийдвэрүүд гарсан. Төрд 100% авах хэмтрээ. За энийг болохоор бол захиргааны шүүхэд өгөө зогсоочихсан байж хэвчээ хэрэгжүүлэх энэ үйл ажиллагааг юм. Үйл ажиллагааг энэ тэрнээс шийдвэр нь бол гарчад байгаа шүү дээ. Тэгэхээр бол би бол энийг бол сонгуулийн дараа бол шийдэгдэнэ гэж харж байгаа. Аа энэ шүүх дээр прокурор дээр бол асуудал шийдэгдэхгүй байх гэдэг нь харагдаж байна. Аа хууль зөрчсөн учраас хуулиудыг зөрчиж 40% 49% хувьчилж авсан учраас одоо энэ хууль зөрчсөн байна гэд төхөр давах одоо нэгдл Монголд оруулаад ирсэн юм чинь төхөр давах төрийн шийдвэрүүд гаргасан байж байгаа. Эрдэнэт өвлөрийн 49% ойрын үед шийдэхгүй болвол Эрдэнэт өвлөрийн хэвийн үйл ажиллагаанд нь хүртэл нөлөөлөхөөс хүртэл хэмжээнд одоо хүрчээд байж байна. Өмнөхдөө маш хүнд гэж нэ одоо орлогчнууд байхгүй байна. 49 хүмүүс нь шүгтөгч байгаад хүрээд ирсэн 2 хүн сууж байгаа. Бусад орлогод байдгаа тий. Ерөнхий захирлын бид нар тавьдсан байж байгаа. Доотлын үнцээ хилцсэн дарганы бахиверэ байж байгаа. Ингээд шийдвэр гаргахад хэцүү, менежмент явуулахад хэцүү. Одоо өөрөөр хэлбэл хүмүүс нь бол хуучин хүмүүс нь гэдэг юм одоо 7 сараас хойш 49 одоо худалдаа хөгжлийн банкных нь тавьсан хүмүүс энэ төр одоо тэнд буцаа сая шүгтж байгаа эргэж орж ирээс уучихсан байх жишээ те. Ингээд энэ нь бол аюул төвхтэй байдалд орж байгаа үйлдвэрийг. Энэ үйлдвэр чинь бол Монгол Улсын бас төсвийн 18% бүрдүүлж байгаа орн нутгийн маань 88% бүрдүүлж байгаа төсвийн. Энэ чинь бол аюул одоо за бусад бий бол одоо хөвчилж авсан газрууд юм ярихгүй байгаа. Ганцхан Эрдэнэт өвлөрд арай дэндсэн асуудал гэж бодож байгаа. Энийг нь яриад Төрөчийн удаа бас нэг эдийн засгийн байнгын ороон дээр нөгөө шүүдэр гаргасан, шүүдэр шийдэр гаргасан шүүхийнх нь нөгөө эмэгтэй энтрийн дуудаад бүгд нь арга хэмжээ авахар болоод шүүхэн шийдвэрийн шүүгчдэнд нь оллуулаад бас их хурлаа дахиж ярихаар энэ ингээ болгонгуутал маргаашаас нь эхлүүлээд намайг хөвөл мэдээл телевиз за сонин за бүхэл газруудаас сошиал энтрэл бол битүү бол муулж байна л да. Тэгэхээр үсээ миний одоо 23 настайд байжсэн үлдэр хамгийн сүүлд би захирлаар байсан. Энэ үлдэр энэ аваа энэ үлдэрээс бол би өдөө татаа явж байгаа гэж бодож явдаг. Энэ хотод хотоос гэж би бодож явдаг. Эрдэнэтийн ирсэн хүн болгоны ажил амьдрал өөдөө болж байдаг тийм газар. Тийм учраас надад бол алдна гэ одоо би бол энэ 49% нь бол заавал одоо эрдэнэт нөгөө төрд нөхч жагаад олвол энийг асуулыг шийднэ гэсэн бодол байж байгаа. Тэгээ дараа бол төр нь бол хөвцөгөө гаргана уу? Эрдэнэтийн ард түмэнд бол дээр үед бас нэг ягаан цэнхэр татлагын энэ бид нар бас нэг 10% нь авах гэж энэ төр талбаруудаа өгчөөсөн эрдэнэтийн ард түмэнд нь одоо ажиллаж байгаа хүмүүст нь олгоно уу? Тэгээ хөрөнгөний бирж дээр гаргана уу? Ард иргэд нь энэ бүхэн бол нээлттэй болно. Дараагийн шийдвэрүүд. Тэгэхээр эхлээд бол ердөө ямар ч энэ 49% асуудыг одоо төр нь бол ахын зүйтэй гэдэг шийдвэрийг сонгуулийн дараа бол бид хэрэгжүүлэх явахаас өөр аргагүй болж байна л гэж хэлж байгаа. За Монгол Ардын нам эрх барьснаас хойш олон татруудыг нэмлээ. За тэгээд цалин тэтгэвэр огт нэмэгдсэнгүй. Ер нь бол нөхцөл байдал бас төрийн албанд ч гэсэндээ хаалгаас илгээ үргэлжиллээ. Оронтооны цомгтгол биш оронтооны илүүдэл гаргалаа гэл ингээд шүүмжлүүд явж байгаа л да тий. Дээр нь дахиад одоо Монгол улсын хэмжээний үр тавьчлаа. Гэвчлэний одоо ингээд асуудлууд явж байгаа. Та зөвөр Монгол Ардын намын бас нэг эрх баригчийн хувьд юу гэж үзэж? Бид нар болоо сонгууль бодсон бол ямар татвар нэмэхгүй.
орхол байсан сая. Сонгууль бодсон бодсон бол бид нар эдээсээ юу ч хийхгүй байжгаад энэ элдв хоёроо хилүүлэхгүй шүмжлэхгүй байжгаад орох байсан сонгуульд. Бид нар сонгууль бодоагүй, бид нар эдээсээ Монгол улсын эх орныхоо хувь заяа энэ улс орны байг эдийн засгийн байгаа байдал маш хүндэрч байгаа байдлыг бодоод бид нар шийдвэрүүд гаргасан. Сая бол айгүй хэцүү шийдвэрүүд гарсан. Дайлангаа татар мотортой холбоотой шийдвэрүүд бол хин татард нэмэхэд хин дортой байх гэдэг мэдээж шүү дээ тий. Тэгээд айгүй хүнд хүнд шийдвэрүүд гарсан. Гэтэ бол би нэг л юм хэлчихэж байгаа. Одоо улсын хурл засгийн газар байгуулагдсанаас хойш дестаратай арга хэмжээнүүдийг авсаар аваад өнөөдөр эдийн засгийг одоо хүмүүсийн ярьж байгаагаар өстой нөгөө сэхэний тасгад байсан нь энгийн тасгад нь шилжүүлсэн. Одоо бол өсөлттэй гарч эхэлж байна. Эхний сая 3 сарын байдлаар бол эдийн засгийн өсөлт 4.2% өсч гарч иж байна. Нөгөө унаад, нөгөө дампуураад өрдөөсөө олон улсын валютын сангийн төсөлдөг хөтөлбөрт орохгүй бол одоо дампуурлаад зарлахч байсан Монгол улс чинь өнөөдөр бол ногоон гэрэл асчихсан хөгээ эдийн засгийн хөвчих шатрууг орж эхэлж байна. Энэ бол сая дестратай олон арга хэмжээнүүд авсны үр дүнд л гарч иж байгаа асуудлууд өнөөдөр. Эхний сүүлийн 3 сарын хугацааны нэгэ одоо юу одоо төсвийн нийт Монгол бүтээгдэхүүнийх нь одоо алдагдсан төр бол 4% та болж байна. 6% та болж байна. Дээрээс нь эдийн засгийн өсөлт бол 4.2% та сая гарсан. Оны сүүлэхэд бол нэлээд өндөр эдийн засгийн өсөлттэй гарч эхэлчихэж байгаа. Олон улсын валютын санд орж байгаа нэг л шалтгаан байна. Тэр нь ямар шалтгаан байна вэ гэхээр өнгөрсөн 4 жилийн хугацаанд маш замбрааг утсан ийм байдалд орсноос л бид нар олон улсын валютын санд орохоос өөр аргагүй очиж байгаа. Өөрөөр хэлбэл өнгөрсөн 4 жилийн хугацаанд болоод үзсэд 7.2 тэрбум долларын зээл авсан байхгүй юу? Авах хавтаа бол маш богино хугацааны зээлд авсан. Жийл 2 жилд нь 3 жилийн дараа төлөх зээлүүд. Одоо захаасаа эхлүүлээд нэхэж байгаа. Сая 580 сая долларыг бол төлсөн 3 сард. За ингээд 8 сард бол 1.7 тэрбум төлнө. За он гараад нь 1 сард бол 18-ны 1 сард бол 540 сая доллар төлнө. Ингээд 7.2 тэрбум долларыг л бид нэрдсэн нөгөөдхийн 30 жилийн хугацаатай жилийн 0.1% хүүтэй нөхцөлийн хувьд бол эхний 5 жил нь бол ямар татна гэдэг нь төлөөд явахгүйгээр зөөлөө ийм нөхцөл рүү шилжүүлж л өгч байгаа. Тэрнээс бид нар нэмээ зээл авчихсан байхгүй шүү дээ. Нөгөө зээл чинь сольж байгаа байхгүй ийм нөхцлөөр. Инхгүй зээлэн дарамтаас өндөхгүй. Тэгэхгүй бол эдийн засаг өсөхгүй байхгүй. Нэгдүгээр хаа тэрнээс бид нар бол нэмээ зээл одоо нэмээ зээл аваад мэдэн зээл бол нэмж авцсан бол байхгүй байх. Өмнөхи хоёрдугаарт нь болоод дахиад нэг юм хэлэхэд бол яг хэвээр энэ одоо жишээлбэл татварын асуудал та. Татварын асуудал дотроо бол нэгэн даатгал асуудал. Тэтгэврийн санал байхгүй болсон, дампуурсан байхгүй. Мөнгө байхгүй болсон энд. Одоо энэ жил ихэл бол бид нар бол сая бол улсын төсвөөс бол нэг 540 тэрбум төгрөг авч хийжээ. Тэтгэл хэмжээ тавьчихна. Гэтэл одоо өнөөдөр эдийн засаг өсөд эхэлж байгаа учраас бид нэ 18 оны 1 сарын 1-ээс одоо тэтгэврийн нэмэх темир орчих. Сая л зарлчлаа шүү тэтгэврийн нэмнэ гэдэг 18 оны 1 сарын 1-ээс ахмадын тэтгэврээд нэмэх гэж. Энэ чинь бол тэгээд хөрөнгө оруулалтууд нашаа орж эхэлж байна. Том зургаараа болоод ингээд бүгд өсөд явна. Ингээхээрээ бол хүмүүсийн харамтах орлого за ингээд ажлыг одоо амьдрал ахуй хүнд байгаа үед бол энэ нь бол гайгүй сайжирч эхэлдэг. Ийм л боломжуулах гаргаж өгч байгаа. Тэгм тэгэр бол надад бүгдээрээ хожим эндээс олон улсын валютын санд орохоос харахгүй байсан. Яг л зүгээр зарим нэг бол хүмүүсээ ойлгохгүй багш байна. Жишээлбэл би нэгэд ганц жишээ хэлчих гэнэ. Одоо тэтгэврийн нас гэж яриад байгаа. 18 онд тэтгэвд гарах хүмүүсийг 2 сарын хугацаагаар л нэмж байгаа байхгүй. 18 оны 4 сард гарах тэтгэвд гарах хүн байх юм бол 6 сард гарна. Тэрнээс биш 18-65 хүртэл нөгөө 65-аас гарах гэж байгаа юм шүү дээ. Тэгэхээр энэ 65 гэдэг нь маань болоод 25 онд эмэгтэйчүүд нь болоод 60 нас гэдэг бол бүр одоо 35 онд яг тэр насандаа хүрэх байхгүй ингээ аажим нэмэгцээр яваад. Энэ нь болоод яах вэ гэхээр одоо сүүлийн үед Монгол улсаг Монголын ахмадууд бол урт насэлж эхэлж байна. Тэтгэвэр байхгүй байна. Тийм учраас энэ тэтгэврийн сан бүрдүүлж байна.
гэлий энтэй айгууд нэр сарсан хооронд холбоотой байдаг. Тэгэхээр энэ зөвлөдөө бид нар аягүй сайн хүмүүстэй ойлгомж өгөхгүй болохоор үзээд тэтгэврийн насыг нэмчлэх альцгаагаа. Тэгээд заадаа сонгууль болж байгаа учраас бүгд нэг дайландуулаад нэг өөдгөн үдээс буруу тийш байх нь тайлбарлаж гүцгээл ингээд байна. Хүндэлтэй байна тийм. Хүндэлтэй байна. Тэгэхээр Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгууль одоо энэ сард болно. Тэгээд монголчууд төрийн тэргүүнээ сонгох эрх одоо 26-ны өдөр бий болно тийм ээ. Таачсан сонгогч бас саналаа өгнө. Өгнө. Ерөнхийлөгчийн сонгуулийн ер нь яг зүгээр хууль бол ганц нэгэн өөрчлөлт бий болсон хүнээс биш. Бусдаар бол одоо их хурлын сонгуулийн процесстэй их адилхан явагдчихна л да. Ерөнхийлөгчийн сонгуулийн цай бол бас нэг жоохон зэгсдэх шиг явуулах үүднээс ерөнхийлөгчийн сонгуулийн хуулийн өөрчлөлт оруулах гэсэн чирээс одоо сонгууль нойрцсан байхад гээд улс төрчд нөгөө төлөш явуулаагүй. Энэс шиг нэгэн цай цэгслээд одоо хавыг гэж бодсон шүү дээ. Тэгээ термид нь хийгдэагүй. Игтээ бол ерөнхийлөгчийн сонгууль явагдаж байна. Ерөнхийлөгчийн сонгууль явагдаж байгаа талбаараа зөвхөн хоёр зүйл хэлэхэд сонгууль болдгоор болоод өнгөрнө. Наадам болдгоор болоод өнгөрнө. Одоо бол өнөөдрийг оруулах юм бол 11 он гэдэгдэж байна цаана. За тэгэхэд бид нар бол энд ажил амьдрал аваад явна. Тийм учраас хэнийг сонгож хэн дүүрүүлэх үү? Гэхдээ ядаж л одоо Монгол Улсынхын төрийн дэргүн гэдэг юм уу, айлын аав, гэрийн эзэн ямар шихуун байвал болох вэ гэдгийг хүртлээ хэдүүлээ бас бодох цаг нь болсон юм байна л гэж би бодож байгаа. Өнгөрсөн 4 жилийн хугацаанд та бүхэн харахгүй өдөрсө нэг нам олонх болчиход ялцсан байсан мэт л 3 дарга нь 3 тиш араас уучтгэс. Ерөнхий сайдны хурлын дарга нь ерөнхийлөгч нь ийм байх юм бол бид нар бол ерөөсө 20 он хүртэл юу ч хийж чадахгүй. Хэдийгээр 65 хүний судлаа бидэнд өгсөн ч гэсэн Монгол Улсын ерөнхийлөгч бол аюул том эрхтэй. Монгол Улсын засаг одоо их хурлаас гарч байгаа бүх тогтоол шийдвэрүүдийг бол хүчингү болох юм уу, төтгөл зүйлэх эрхтэй. Хариг тавих эрхтэй. Хоёрдугаар нь Монгол Улсын ерөнхийлөгчдөр бол шүүх байж байна, прокурор байж байна. Одоо саяны хариуцлагын асуудлууд ярьжээ. Монгол банкнд шалгалт хийсэн асуудал, хөгжлийн банкнд шалгалт хийсэн асуудал, концессийн асуудал, векслийн асуудал, төсөв мөсвөө замбраагүй зарцуулсантай холбоотой бүх асуудлуудыг шалгаад, бүх баримтууд нь гаргаад шүүх цагдаад өгөхөд бол наа чинь шийдэгдэхгүй байгаа юм. Инкер бол үс би дахиад хэлж байгаа. Монгол ардын намд бол энэ удаагийн юуг нь ерөнхийлөгч бол манай намд нөгөөд бүгд нэг талд нь харс сууж гаад нэг тишээ бүгдээ зараа тэгээ 20 ондоо бол дүнгээ тавиулвал хамгийн зөв юм болов уу гэж би дотроо бодож хариуцлагыг үүрээд 20 ондоо дүнгээ тавиад хөөгөө явуулдаг гэсэн чааш нь үргэлжлүүлж гэсэн ястай Монголын ард түмний шийдэх асуудал. Тэрнээс биш одоо нэг арс намч ээ нөө хөвсгөлт намч ээ нэг хүн гарч ирээд бидэнтэй хамтарч ажиллах юм ямарч боломж байхгүй. Харин бидний ажлыг гацаагаад байна. Эсрэгээр бол тэр ерөнхийлөгч нь бол ажлаа явуулж чадахгүй л гэсэн үг. Ийм л байдлаар бити төлөгчөөсөө гэж зүгээр бодгож байгаа. Энэ боломж гарсан дээр бол эцэст бол ерөөсөө аль нэг нам гэхээсээ хэн нэгэн гарч ирсэн гэхээсээ илүү Монголын ард түмний амьдралыг л өөдөнд татгах хэрэгтэй. Монголын төрийг зөксөлж авах хэрэгтэй. Цаашдаа бид нар үр хүүхдүүд дараа дараагийн үед бол одоо эн төр энэ зэгстэй хямхтай ус орны бол хөгжилтэй аятайхан амьдралтай нөхцөлд энэ ажилд амьдрах ийм боломжуудыг гаргаж өгөх хэрэгтэй. Монгол улсын төр гэж үе үед байх болно, Монголын ард түмэн гэж байна. Энэ газар нутгад ажилд амьдрахын л өмнө юм чинь. Тэгэхээр энэ дээр бол бас нэг бүгдээрээ бас манай эрдэмтчүүд энэ төр бол их зөв энийг бас шийдвэр гаргаад явах хаа гэж би итгэж найдаж байгаа. Нэг зүйл танаас асуухад манай одоо Монголын залуучууд ирээдүйн их орн тийм ээ авч явах. Энэ залуучуудын нийтлэг одоо нэг дүр төрх гэдэг юм уу, нийтлэг өөрсдийнх нь үзэл бодол их өөр чиг хандлагатай болж байна л доо. Нэг хэсэг нь бол нам хөвөл ажилтаа орлоготой болох юм байна гэж бодож байна. А нөгөө хэсэг нь бол ерөөсөө Монголд амьдрах ямар ч боломж нөхцөл алга, цалин багтай, орлого багтай, ажилгүй юм байна. А тийм болохоор одоо гадаадд л очиж ажиллаж амьдрах нь хамгийн зөв сонголт гэж ойлгоцсон ингээд явж байна л да. Энэ болгоноос сарахаар ирээдүйн эх орныг авч явах хүмүүс нь тун баг үлдэх гээд байгаа байхгүй юу? Одоо бид нэр зөв одоо бодлого шийдвэртэй яваад энэ залуучуудыг нийгэмд илүү их оюунлаг хин Монгол улсыг илүү хөгжилтэй авч явах хэмжээний боловсон хүчний бэлтгэхгүй бол ихтэй сургууль цураа тэр хүний толгойд одоо үнэхээр юу сууж авч чинь тэр хүн яаж хүмүүжин гэдэг нэг чухал болоод байна л да. Сонгуулийн дараа
Хэдэд нь томоохон арга хэмжээ авахар бид нар бэлдэж байгаа. За. Томоохон бүтээн байгуулалт ажлуудыг явуулж гэтэн. 5-7 гэдэг юм уу, 5-7 төмөр зам гэдэг юм уу, тийм ээ. 5-7 станц гэдэг нь хэдэд нь том зүйлүүд хийж байгаа. Энэ бол ажлын байранд талбаатай. Хоёрдугаарт бол ерөөсөө Монголын сая залуучуудад зориулсан залуучуудын хууль гаргасан. Дээрээс нь гэр бүл залуучуудын агентлаг бий болгосон. Залуучуудыг хүмүүжүүлэх, залуучуудыг боловсруулах, залуучуудыг ажлын байраар байр бий болгох асуудлууд бол төрхөн анхаарч хэлж байгаа. Олон улсын валютанд санд орсны бас нэг шалтгаан нь бол яг хөөр эрүүл мэнд боловсрол хоёрыг мөдөнд өөдөнд дээш нь татах үднээс тэнд бол нэлээд томоохон хөрөнгө оруулалтуудыг оруулах үднээс бас орсон нэг шалтгаан тэнд бий. Тэрээс залуучууд маань өнөөдөр бол ерөөсөө яг чин сэтгэлээ саандах, улс орно гэж бодох энд одоо зөвхөн болж авах юм чухал юм л та залуучууд. Бид тэр залуучуудыг бол гадагшаа явж байгаа залуучуудыг ор улс орно айгүй юм хүнд байгаа үед бол явж байгаа хүмүүс бол буруудах аргагүй. Тэр хүмүүс өөрсдөө ажил амьдралыг бодоод ажиллах нөхцөл нь чадлага олигтой нөхцөл байх болохоо явцгааж л байгаа. Тэгтэл эрдэс энэ бол Монгол орн. Энэ бол өөрөх нь их орн. Орц хэзээ нэгэн цагт ирэх болно. Тийм учраас эндээ төлөвшөд эндээ ажил амьдралдаа авч өөрөх одоо зүг чигийг олж ингэж ажиллах байр сууриа энэ бэхжүүл энэ ахын бол тэр хүмүүст л ирээдүйд нь хэрэгтэй гэж би бодож явж байгаа. Монгол улстандаа ийм байдалтай байхгүй. Би хэлж байгаа түрүүн 20 он гэхэд бол манай Монгол улс бол эдийн засаг бол нэлээд өндөр хөгжсөн байх хаа гэж би бодож байгаа. Одоо төсвийн одоо алдагдал энэ төрлийн бууруулаад эдийн засгийн сайжраад энэ төр ингээд айгүй айтайхан бид нар бол сая хийж байгаа шүү дээ. Сая хийсэн нэг томоохон ажил бол хөөхөрс хөгжлийн банкны дээрээс бүх зээлүүдийг энэ төр хэсэлж аваад төсөвлөр авьяатсан. Одоо юугаар концесс гэдэг юм бол улс их хурлаар аруулж ижлээ хэлцээд нэг одоо тэрийн зөвшөөрдөг болгосон. За бүх юмнуудыг бол төсвийг бол төсвийн сахлагаар үйлсэлтэй болгоод сангийн хамт дээр төвлөрүүлсэн энэ төргээд энэ бүх юмнууд яг хөр Монголын улсын эдийн засгийг өөдн татах зэгстэй болох аргахан жинүүдийг хийж байгаа. Таалагдахгүй байгаа өнөөдөр гисэн мөртлөө хийхээс аргагүй байж байгаа. Тэгээ хийгээд ирэхээр бол нэг 18 онд бол арай бид нар сонирхолтой ажиллаж амьдэрч эхэлнэ дээ. Хөрөн мөнгө оршиж байна. Одоо гадныхан сая олон улсын одоо олон улсын валютын санд ороод эхлэн гоод төсөө гадны хөрөнгө оруулалтууд орж эхэлж байна. Дээрээс нь бол Монголд итгэж эхэлж байна. Эхэлж байна. Эн чинь юу гэж хэлээд ийм хөрлөөс одоо бол арилжааны банкуд хуучин доллар худалдаж авдаг байсан бол эсрэгээр нөгөөдөлт нь доллар зарах гэж байна. Ягаад гэхээр 2400 байсан доллар шаньч одоо 2300 ороод ирлээ шүү дээ. Өшөө ташаа явж шүү дээ. Аюу хэмжээнд доллар оршиж байна. Тэгэхээр яг энэ бол эдийн засаг сайжирч байгаагийн дахоо яа да. Ийм замбрагнууд хийж хэрэгтэй байна уу? Яг энэ замбрагнууд хийснийг л бид нар одоо сэгсэлж байгаа хэрэгний удаа. Тэгээд хоёр шатндаа бол ингээд одоо хөгжүүлээд явна. Манай бидний одоо сүүлийн 40 жил ярьж байгаа сайлуулах үдрийг би нэг ямар ч гэсэн 4 жилийн хугацаанд барьж байгуулж өгөөд ингээд хүмүүс нь ажилдаа ороод эхлүүлээд энэ явуулчих юмсан. Энэ бол урт хугацааны асуудал жишээлбэл энэ аюул том асуудал. Энийг бол би хийж өгөхтэй болох гэж бодож байгаа. Жишээлбэл ихэмчлэнгийн тэгэхээр би дахиад нэг юм өгүүлж юм. Та нар нэг л доол 8-80 төгрөг, их 80 төгрөгийг цаасан мөнгө хөвлж гаргаад 1300, 1400 таасан ханшийг бол барьж чадахгүй байсаар 2400 болгоод Монгол банкнд дэжсэн 4 их одоо 4 тэрбум долларыг болоод өссөн интервенцийг ханшаа барих гэж зарж үр дуусгаад биднийг сая авахд хасах 500 долларын өртөл ийм улс орон банкыг хүлээж авчихжээ шүү дээ. Одоо тэгэхэд бол Монгол банкын дээр бол 400 гаруй сая долларын валютын нөөцтэй болж эхэлж байна. Энэ бүхэн чинь болоод энэ бол ийм баталгаатай болж эхэлж байна. Цаана нь боломжууд гарч эхэлж байна гэдгийг бүгдээ дээр дөрөв ойлгоцгооч. Энэ би түрүү хэлсэн бүгдээрээ хожино. Одоо залуучууд энэ төрлүүд ажиллах боломжтой болж гэнэ. Бид нар өөрөөс хөрөн мөнгөнд байх юм бол ажил их боломжууд нь гарч ирэх шүү дээ. Аль болохоор өөрөөс ажилтаа байх асуудлууд бол шийдэж ихэнх төлөө явна. Ажлын байр бий болохын төлөө энэ ингээд явж гэнэ. Аль болохоор тусалцаа зүтгэх бодно. Тэр оюутны хөшн төлбөр гэдэг юм байхгүй байж гэсэн одоо тэрийг буцаагаад өгч болно. Хүүхдүүдний шаардлагатай бол бүх хүүхдүүд энэ хүүхдийн мөнгө өгдөг. Ихэнх төлбөр зөв явах хэрэгтэй. Дахиад нэг мөнгө хэрэгтэй.
Тэгэхээр 18 оны 1 сарын 1-ээс бид нар ахмадуудынхаа тэтгэврийг нэмий гэсэн юм ярьж шүү дээ. Бүр багт тэтгэвртэй ахмадуудынхаа бол нэг тэрэн нэми их тэтгэвртэнүүдийн нэг өндөр тэтгэвртэнүүд бол багш шиг нэми. Багт тэтгэвртэнүүдийн ахуйхан шиг нэми гэж. Ийм нүүд хурд сая шийдвэрүүд нь гаргаар явж гэн төрийн албан хаагтын цалин нэми гэж байгаа. Ямар тохиолдолд нэмэх үхээр бид нар одоо яаж нэмэх вэ? Төрөө албанд ажиллаж байгаа хүмүүсээ тэтгэвэр мөтед гарч байгаа хүмүүс гэж байдаг юм уу? Хүмүүс болоод тэр хүмүүс болоод одоо гарсан хүмүүсээ оронд болоод нэгч хүн ахуулахгүй байна. Ганцхан болоод үзсэ эмнэлэг, сургууль, цэцэрлэг, сургууль, эмнэлэг одоо онцгой байдал цагтаа дараа бол хоёр хүн гарсан тохиолдолд нэг хүн авдаг юм л босод бүх салбарууд нь ахгүй байж гад төрийн өмжгөө төрийн одоо албан хаагчдын тоог багсгаж өгөөд тэр хэмжээгээр хэмнсэн мөнгөд ерөөсө төрийн албан хаагчдын цалингийн болгоод нэмчил гэж байгаа байхгүй энэ 18-18 оны 1 сарын 1-ээс хэрэгжээд эхэлчихнэ олон зүйлүүд ингээд ингээд явна гэж яах вэ хийгдэн л дээ гэхдээ бид нар сая болоод бидний зүгээр их олон яриад байгаа болохоос ганц нэг юм эхлэхгүй байх гэхээр одоо би зүгээр эхэлж байгаа нь бас хэлмээр санагдчих за цагаан чулууд баг дээр сая цэцэрлэг барьад хэлсэн. Та бүхэн санд одоо мэдж байгаа хэрэг модны одоо худалдаан зах байдаг шүү дээ. Тэрний баруун талд бол хашаад авчихсан гэж суурууд нь тавиад сая эхэлсэн. Тэр бол цагаан чулууд баг дээр бол миний мэдхийн сүүлийн 8 жил бол цэцэрлэг сургуулийн асуудал ярихад сургуульч байхгүй цэцэрлэгч байхгүй тий баг байсан. Тэрэн дээр бол тэрэн дээр бол би сая цэцэрлэгүүд нь ихтэлчлээ. Дулаан цахилгаан станцаар 35 мегаваттын төргийн ажлууд нь эхэлчихэж байна. Дулаан цахилгаан станцаас сая мөлөө хөрвүүлүүрүүд хийжгаад нэг юм сая шийдэж авчихсан. Одоо үндсэн сангийн бол чөлөөж энэ төр өгөх асуудлууд сая хөрөнгөнгөө шийдэгдэж байгаа шүү дээ. Ингээд шийдэгдэж байна, шийдэгдэхгүй шийдэгдэж байгаа асуудлууд нь явж байна. Төрийн агентлаг, төрийн байгууллагууд, чиг үүргийн хэрэгжүүлэгч агентлагуудын хувьд бол бүтцийн хувьд их том өөрчлөлтийг 4 жилийн циклтэй хийдэг л дээ. Тухайлбал одоо гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар гэдэг ингээ бий олчлоо. Гэтэл нөгөө хуучин бүтцээр явж идэг. Манай бүсийн уншлагын хэмжээний төв хүртэл одоогоос баг 8 жилийн өмнө ийм том бүсийн хэмжээний уншлагын төв болсон. Гэтэл аймгийн нэгдсэн имлэгийн статусаар явж идэг. Энэ нь олон ачааллуудыг тэнцвэржүүлэхгүйгээр бодлогын хувьд тэр байгууллагын үйл ажиллагааг өөр шатанд авчихгүйгээр шууд нэр хаягийн л одоо өөрчлөснөр бүтцийн үед одоо асар их үйл ажиллагаа явуулах зөрчлүүд гардаг юм байна л да. Тухайлбал тэнд одоо залуучууд хөгжлийн чиглэлээр ажиллах боловсон хүчин байхгүй байдаг. Гэтэл шууд гэр бүл залуучуудын хөгжлийн газар гэж болгочих жишээ нь. Энэ дээр юу нь яаж та ханддаг вэ? Юу нь энэ дээр ямар бодлого барих хэвээр байна бид нар? Төрийн албан хаагчдыг бол тогтмол сүмжлэлтэй ажиллах үднээс төрийн албан хаагчдын одоо төрийн албаны хуулийг сайн шинжилсэн. Үндсэндээ бол сайд гэдэг юм уус төр албан хаагчд нь ирээд явдаг. Бус хүмүүс нь бол доктор сурчлалтай байдаг. Хэр оргийн ад халд солихооргүй ийм дайлангаа бодлого явуулж байгаа. Одоо тийм бодлого гаргадаг тийм мэрэгчлэнгүүд бол бас банк доктор сурчлалтай энэ төр байлах талаас нь бол анхаарсан тийм хууль гарчиж байгаа. Нэгдүгээрт. Хоёрдугаар тал нь ер нь бид нар цааштай бол энэ олон агентлагуудыг энэ төр яг бодлогын чиглэлийн агентлагуудыг хөдөлгөдгөө болгоё гэж байгаа. Нэрийн байсан жишээлбэл одоо юу гэхээр эрчим хүчний агентлаг гэж байна шүү. Эрчим хүчний бодлого газар шүү. Тэрийг бол эрчим хүчний бодлого гаргаж идэг бол авч авч идэг бол тэр хүмүүсийг. Хууль орхийн одоо эрдэс үйлгийн бодлого баримтжид тэр агентлагууд нь тэр хүмүүсийн байлгаж. Энэ бол Монгол орн байгаа учраас байх хэрэгтэй болно да энэ чинь. Гэх мэтлэнгийн тэр доотлын агентлаг, доотлын бүтцүүдийн яамдуудыг тоог цөөрүүлэх багсах асуудал бол бас 20 дугаар асуудал. Тэгэхээр энэ бол төрийг тогтвортой байх тэс энэ бүтцийн бололтой одоо их тогтвортой авч явж яа гэж ийм зүйлүүд сайн бол энэ төрийн албан хаагчдын тэр үндсэн хуулийн дээр сайн оруулж байгаа өөрчлөлтүүдийг тийм хэлбэрээр орцгооч байна. Тэгэхээр бол цаашдаа бол арай гайгүй сайжруулах явах болгосон юм найдлага бол байна. За эзэлтийн үнхий шалгалтаа манай эрдэнтийн хөөхд залуус өглөөлдөө. Тэгээд одоо эрдмийн хөргөөгөө орхиод бас нэг том эрдмийн өргөний хаалгыг татах гэж байна. Тэгэхээр мэрэгжил сонгогч байгаа одоо айл олгонд л 12 дугаар ангид үсэж байгаа хүүхдтэй айл олгонд л одоо мэрэгжил сонголтын асуудал толгорч байгаа баг магадгүй орой олгон хоолныхон ширээний ард ярьж байгаа хэрэг тийм ээ. За одоо айл сургуульд орох уу, конкурсаа яаж өгөх бол хэдэн оноо аваад одоо яах бол гэсэн юм байгаа ахалтаа. Тэгэхээр та бас мэрэгжлээ сонгогч байгаа залуучуудаа юу хэлмээр байна? Ер нь зүгээр Монгол улсын хэтийн төлөв хаашаа байна? Мэдээж бид нар уул урхаагаас хамааралтай
инженер болох хэрэгтэй. Дайлангаа одоо сайн инженер болох юм бол тооцоотой байдаг. Тэх юм бол хэн ч голдохгүй. Ийм учраас энэ чиглэлд их төлхөө барих нь дээр юм болоо гэж бодож байгаа. Дайлангаа Монгол улсад хэрэгтэй байгаа хэд хэдэн чиглэлүүд байж байгаа. Одоо чиглэл тэр чиглэлээр бол инженерүүд одоо хятадын улс төрийн давчаа, Оросын одоо бас удирдах байгууллагын төрийн хүмүүсийн ихэнх нь бол дандаа инженерүүд энэ төр гэдэг шүү дээ. Дандаа тгийж авч яаж бол авч авч гэдэг улс орныг. Тэгэхээр бол би бол тэр чиглэлээр одоо хуулиур хаан чиглэлээр, барилгын чиглэлээр одоо өөр бас салбаруудынхын чиглэлээр энэ төр ингээд ийм ирээдүйтэй салбаруудыг л ажиллахаар сонгосон дээр юм болоо гэж бодож байгаа. Тэгвэл сая бол бас жоохон эвгүйнүүд гарсан байх. Анх удаа бол одоо 30 мянган цагаак хүүхдүүдийг бол дахин шалгалт өгөллөө шүү дээ. Ян задраад тэрнээсээ болоод боловсролын сайд нь хөтлөхсөрч байна. Тэгэхээр бол иймэрхүү нүүд айллах гарахгүйгээр хүүхдүүд нь үдэд шалгалтуудаа өгөөд одоо өөрсдийнхөө хуваар өдөг аваад явхан зүйтэй. Тэгээд ерөөсөй хэл усандаа анхаарад тэгээд хүүхдүүд бол зоригтой байгаад хэцүү мэрэгчлүүдээ сонгоод цаашдаа бол одоо баахан эдийн засгийн нараар яах юм бэ? Одоо жишээлбэл баахан хөвөлч нараар яах юм? Эхлэмшлэнгээр одоо заавал дээд боловсролтой байна гэж хэлэх байснараа бол одоо юу гэдгийг ихээр зөвхөн би ширээний ард суугаад цаас оролдоо суух юм уу эсвэл одоо өөрөө бол одоо хөдөлмөрийн талбар дээр гарах уу гэдэг. Энэ бүгдийнхээ сонголтуудыг зөв хийх хэрэгтэй. Эцэг эхтгээ зөвлөх хэрэгтэй. Мэдээж эсгэхүүдийг сонсох хэрэгтэй. Гэтэл өөрийгөө сонсох тань бол өөрийгөө сонсож мэдэрч за би ингэж л явах юм байна. Миний амьдрал тийм байна гэдэг. Энэ бол хамгийн хариуцлагатай үеийн нэг. Тийм учраас айгүй зөв сонголтууд хийх хэрэгтэй. Бас тэр талаар бол нэлээд сайн ойлголттой болж явах хэрэгтэй. Сайн судлах хэрэгтэй. Сайн материалд хөрвүүлэх хэрэгтэй. Тэгж яад бол сонголтуудаа хийх зөв болов гэж бодож байгаа. Манай Эрдэнэт элтний ерхий шалгалтаараа ер нь толгойд яг үр явдаг байсан л да. Сүүлийн 3 жил харьцангуй унсан үзүүлэлттэй гад багш нар их бухимдчихсэн. Энэ маа нөгөө сургуулиудыг, цогцлбор сургуулиудыг нөгөө бага сургуулийн хэмжээнд авчиад ахлах сургууль бий болгоод ингээ маргаан давалсан шүү дээ. Одоо бол Баян Өндөр, Орхон цогцлбор, Эрдэнэ бахлах сургуулийн хооронд үүсэт байгаа нөхцөл байдлыг бас намраас цэгцэл шийдвэрлэхээр алсан байна. Тэг ерэн зүгээр манай Эрдэнтийн боловсролын систем бас буруу зүг байна л гэж би харж байгаа. Улаанбаатарт бол хамаагүй урагшилсан байна. Зүгээр би өөрөө бодож хат миний хүүхдүүд 8 9 дугаар ангид хүртлээ энд байсан. Зарим хүүхдүүд маань тэгээд бол Улаанбаатарт очих аяг голгодддаг юм байлээ. Томоохон одоо ингээд сургуулиудад нэгэд яг ижил хэмжээний сургуульд нөрхөр тэд нар шийдэл эдийн Кембрижийн програмыг авцсан байдаг. Тэд нар шин хэл усаар хамаагүй сайжирсан байдаг. Тэр хүмүүст нь тэнд дэж байгаа багш нарын чинь бол одоо сургалт цаа харах гэдэг юм уу тэдний төвшин сургалтын төвшин мөвшөнд бол шал өөр хэмжээнд байдаг юм байлээ. Тийм учраас Эрдэнэтчүүд бол бас харахан зүйтэй. Хоёрдугаар тулгуурсаа боловсролын салбараар нэг тоглоод иж болохгүй. Байнгын туршилт хийгээд нэг доошлуулад нэг дээшлүүлээд нэг хагаад одоо бол би сая хэлсэн байгаа. Одоо энэ 3 4 одоо 10 гэдэг нь 12 жилийн дунд сургуулиудыг бол их зөв шийдвэр гаргаад зөвлөшөйг явуулахгүй болохгүй. Энийг бол их зөв шийдвэр гаргаж хий явуулах нь зүйтэй гэж бодож байгаа. Тэгэхгүйгээр нэг хитгэн хүний амбицаарч гэдэг юм уу хүүхдүүдийг бодохгүйгээр гэдэг юм уу нэг хэсэг нь нэг арай жоохон өөртөө ашигтайнууд нь авч гарах гэдэг нь иймэрхүүнүүд нь тэрэл хий. Хувийн эрх ашиг нь энд байж болохгүй. Тэтгэрэнгүүд бүгдээрээ төрийн сургуулиуд төрөөс татаас авч байгаа төрийн шугамар ажиллаж байгаа. Тэрээс хувийн төр сургуулиуд нь тэгэл явдаг юм байна. Тэгэхээр хоёрдугаарт бол би нэг юм хэлж байгаа. Сая бол боловсролын сайдын шинэ тавьтан хэлсэн. Одоо энэ их чадах чадахгүй бахан ихтэй сургуулиудад цойлоо. Одоо тэгээд тэр аттестацинд нороогүй байдаг юм уу тэр тавьсан шаардлагууд нь биелүү чадахгүй байгаа сургуулиудын бол нэгтгдэг юм хооронд нь нийлүүлдэг юм гэж хэлж байгаа. Тэгэхгүй бол энэ Монголын ард түмэн одоо энэ нэг хинч гэсэн эцэх нь бол нэг хүүхдэд бол нэг боловсролтой болгочих гэж бодож байгаа байхгүй. Тийшээ ч ерөөсө бүх
тэтгэврийн зээлийг тавьж тууж байна. Тэгээд шитэн цалингийнхаа зээлийг тавьж тууж байна. Маш зараад явуулж байна. Маа тавьж тууж байна. Тэгэхээр энэ нэгтэй сургуулиудын чанарын сайжруулах хэрэгтэй нь хоёрдугаар тоогонц зөвлөх хэрэгтэй байна. Ингээд бол стандарт том стандарт тогтоож өгөх хэрэгтэй байна. Ингээд зэгсэлж явуулах болохгүй. Манай Эрдэнтийн боловсролын систем таарвааны гэдгийг би зөвхөн өөр хүүхдэр хас. Миний хүүхэд бол Эрдэнэ сурчхад дандаа онцсордаг хамгийн сайн хүүхэд нь байсан. Тэгэхэд хотод шиг холгодгийн байлаа шүү гэж би эхнээ санагдчих. Тий. Тэгтээ бол мэдээж бол багш нартай бол багш нарт нь бол мэдээж Улаанбаатарын нөхцлөөс бол энд бол нөхцөл төр өөр харьцан өөр байгаа. Тийм болохоор бол би ойлгож байна. Ер нь бол бид нар бол тий 18 оны 1 сарын 1-нээс гэсэн бид нар бол бас багш нарын эмч нарын цалин гэдэг нэг асуудлуудыг бас ярьж. Манай аймаг бас багш дэд хөтөлбөр, эмч дэд хөтөлбөр гэдэг хөтөлбөрүүд хэрэгжүүлээд эхлэхээр өөрчлөлтүүд гарах болов гэж бас харж байгаа. Ингээд нэвтрүүлгийн маань цаг өндөрлөж байна. Олон асуултууд манаас ард ингээд үлдчихлээ. Тухайлбал одоо хөлмөрийн тухай хувьтай холбоотой бас нэг чухал шийдвэрийг бол дам очир гүшүүн гаргасан байгаа тийм ээ. За үүнтэй холбоотой олон бусад чиглэлээр илүү дэлгэрэнгүй ярилцлагыг бас дахиад хийх байхаа гэж бодож байна. За Эрдэнэтэд одоо ингээд иргэд сонгогчтой хийх уулзалтуудаа үргэлжлүүлэх бах ер нь хэд хоногийн хугацаанд Эрдэнэтэд ажиллах уу? Таны бие төлөөлөгч бас хаана ажиллаж байгаа юм? Манай үзвчд магадгүй гişüнтэй нэг ирцэн байх уу? Ер нь уулзчих юмсан гэсэн. Бид нар бол нэгдүгээр тоолол нэг ийм утас гаргаж ирсэн. 70 хэдтэйлээд утас гаргаж, юнит л утас гаргаж байгаа. Тэр утастан дээр бол бүгдээр ингээм одоо нэгийг дарахаараа энэ мэдээнүүдийг үлдээ, хоёрыг даруул энэлэн хаан тийш хаан энээрэг нэгдэгдэн шүү. Тэр шиг бүх өөрөөхөө санаа бодлогоо саналуудаа бол өгчнө өгж болдық тийм утаснуутай. Тэгээ тэрийг утасан дээр бид нар бол бүгдээр ингээм авч байгаа анализгээ буцаагаад яг тэр одоо буцаагаад одоо тэр хүмүүс их утас мас хаяга үлдээх нь тэрлэн бол хандаад хариуг нь дод орно өгчдгийг ийм болгож байгаа нэгдүгээрт. Хоёрдугаарт бол бид нар бол бас манай бие төлөөлөгч маань бол энэ 3-р байр гэдэг юм уу одоо манайхны тэр захиргааны 3-р байр гэдэг юм уу одоо манайхны ярдгаар бол тэр хамгийн зүүн талд нь яж байгаа шин энэ талбай байж шүү дээ манай юу нэ тэнд бол бас цагдаагийн байга газар энэ бол замын цагдаагийн байга газар бол манайх 2 давхарт нь бол байрлаж байгаа 215 тоот байж байгаа бие төлөөлөгч цэцгээх бол бүх бол мэд нэ одоо бүх саналуудын мэдээллүүдийг аваад энэ надад нэгтгэсэн зүйл явуулж байгаа. Хэрэгтэй бол байнгын холбоотой байж байгаа. Нэг өдөр ч гэсэн зүгээрс байж чаддгүй бүгдээр байж байгаа. Тэгээд тийм учраас бол бид нар бол надаа бүх талаар холбоотойгоо ер нь зүгээр бие бол сургууль услын дэ байна. Тэгээд орон нутгаар ажиллаж байгаа. Тэгээд сонгуулийн маргаашнаас чуулган цаашаа үргэлжлээд явна. Тийм учраас тэгээд очих хуралдаас өгнө. Тийм ажилтай байгаа. За баярлалаа. Ингээд өнөөдөр ярилцлага маань өндөрлөж байна. Усын хурлын гишүүн. За Эрдэнэтийн дорж том байндаа мөчөр өнөөдөр хүдүүч та бүхэнтэй уулзч ярилцлаа. Ингээд ярилцлагын маань тоглон сувч таалан сорьсон хүдүүч та бүхэндээ баярлалаа. Баяр та.